За энэ л яа гэж хоёр хот явцсан. Хүүгээ манай гэсэн хүн он. Охин онт ч юм уу. Энэ л ганц гурлаа хэтич. Амд тойлд өс. За, надаа хэч гэдэг юм унтцаа. Нам. Хол хийж аа ингээ унтаа төгцсөн. Хүш. Орон дээр унт яа. Орон дээр унтахгүй юм уу? Энэ гурлаа хэтичсэн. Хэтич. Энэ л тас. Сүнэн өрөөнд дараа. Өмөр л тас. Энэ бүгд бүгд нарэ. Бид хагас нэлттэй байгаад байна. За энэ нэрлэг орон дээр нь олтуулъя. Энэ нэрэл. Мэдээ нэгэрээ. Энэ нэрэл.